Эрхэлэгчийн эрхшээл бүхий шүүгч нарын согтуурч мансуурсан бичлэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажилчдын Оросоос оруулж ирсэн 20 сая ам доллар гээд үнэн худлын дэнслэгдээгүй мэдээлэл захин орчны гол шүүгэн байсаарна. Улс төрийн нэг бүлэгл нь нөгөө бүлэглээ нураа унгаахын төлөө хийгдсэн дээрх ажиллагаа мэдээлүүд нийгэмд шударга ёс юу юунаас илүү хэрэгтэй байгааг сануулсаар байна. За тиймээс улсын хурлын нэр бүхий гишүүд шүүхийн тухай хуулийн хэрэгжилтийг хангуулж ажиллана гэдгээ өнөөдөр мэдээллээ. Шинжлэн батлагдсан шүүхийн тухай хууль энэ сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн байдаг. Тус хуулийн өөрчлөлтөөр шүүх засаглалын тогтолцоо буюу удирдлага хяналтын шатанд бодлогын өөрчлөлт оруулах гэж хуулийн ажлын хэсгийн гишүүд хичээн ажилласан гэдэг. Тиймээс шударгаас нэхэгдэж байгаа энэс гадна хувь хүний ёс зүйн доголдол хаа хүртлээ уналтад хүрсэн бэ гэдгийг нотлохоог баасан цогт митийн үйлдэлээр баталгаажуулж гишүүд дуугарч байна. Мөн л тухайн шүүгчийг бусад мэрэгчлүүдтэй мөнгө өгсөн авсан гэх шүүхээр нотлогдоогүй үнийг хэвлүүд бичиж эхлээд байгаа юм. Нэг зүйл тодорхой байгаа нь гүйцэтгэх ажиллагааны үр бүхий этгээдүүд бизнестээ ажиллагаа явуулж байгаа нь илтгэд. Тиймээс авлигатай тэмцэх газар тагнуулын байгууллагууд энэ мэт баримт дээр дуугарах нөхцөл нь хязгаарлагдмал байж мэдэх талтай. Харин улсын хурлын залуу гишүүд мөрөөдлийн чанартай уриалгыг гаргахаар болоод байна. Бичиг үлдээд цагтаа гэрх газрын дарга, авлигатай тэмцэх газрын дарга. За тэгээд дээр нь тагнуулын эрх газрын даргад явуулнаа. Цаашдаа Монгол улсын прокурор танднаа. Цаашдаа энэ асуудал дээр тайлбар өгөхийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга болон үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүдээс шаарднаа. Ингэж ээж нийгэмд шударгаас тогтно. Бид нар хонглыг нураах гэж өчнөө жил явж байна. А гэтэл энэ хонгол нь нэг эзнээс дараагийн эзэнд шилжээд улам бэхжээд улам зохион байгуулалтаа яваад байхыг төвчж болохгүй. Яагаад ийм ноцтой мэдээллүүд олон нийтийн сүлжээгээр цацагтаад байхад цагдаагийн ерөнхий газар дуугүй байгаад байгаа, авлигатай тэмцэх газар дуугүй байгаад байгаа, хэрэг нээс юм уугүй юу? Яагаад олон нийтэд мэдээлэхгүй байгаа? Энэ тал дээр бол бид нар анхаарч ажиллана. Тэмч учраас өнөөдөр энэ бичгийг өгнө. Араас нь хариуг нь нэхнэ. Өмнөх шүүхийн тухай хуулийн 27-17 зааснаар бол шүүхч хууль ёсны төлөөлөгч болон бусад иргэн хуулийн этгээдээ шууд ба шууд усаар тусламж авах, үйлчлүүлэх ямар нэгэн давуу байдал, хөнгөлөлт, мөнгөн болон бусад урамшуулал хууль тогтоомжоор зөвшөөрөгдөөгүй шагнал авахыг хоригдсан байсан. Шинэ хуулиар одоо үндсэндээ 40 гаруй үйл ажиллагааг явуулахыг хоригдчихсан. За дараа нь одоо энэ шүүхийн Монгол улсын шүүхийн шүүгч ёс зүйн дүрм гэж байна. Энэ ёс зүйн дүрм дээр юугаар заасан байдг болохоор шүүхийн үнэнч шударга байдал олон нийтийн итгэл итгэлийг батхам нэгчүүлэхэд чиглэн ажиллана гэсэн. Ийм их мөнгөний сүлжээнд орчихсон энэ шүүхэд яаж ард иргэд итгэх вэ? Бид яаж итгэх вэ? Ямарваа нэгэн баримтыг төрүүлж нийгмийн цахим сүлжээнд гаргадаг энэ нь олон нийтийн үнэн бодит мэдээллийг хүлээж авах эрхэд бас өөрсдөө дүгнэх эрхэд ч халдаж байгаа ноцтой үзэгдлээ. Эдгээр үзэгдлийг гол төлөв улс төрийн бүлэглэлүүдийн захиалгын дагуу гарган тавьж байгаа нь төрийн бодлого тодорхойлох түвшинд оролцож буй намуудад улс төрийн ёс зүйн хичээл орох зайлшгүй шаардлагач тулгарсан гэдгийг харуулж байна. Тэдгээрийн үйлдэлээс болоод төрөө үнэлэх үнлэмж ард түмний дунд улам доошлсоор байна. Шударгасыг шүүх засаглал тогтоочих мэт тайлбарлаж байгаа боловч үнэн хэрэгтээ шударгасны ич хүрийг эхлээд улс төрийн бүлэглэлүүд өөрсдөө суулгах хэрэгтэй болчиход байна. Нэр бүхий гишүүд энэ саналаа зүйн намынхаа даргад ерөнхийлөгчд ерөнхий сайдад хаяглан албан бичгээр хөргөлвөл илүү зохилттой үйлдэл байлаа. Засгийн газраас зарласан эдийн засгийг идэвхжүүлэх 10 их найдын хөтөлбөрийн хүрээнд хөнгөлөлтэй зээлийг иргэн аж ахуйн нэгжүүдэд өнгөрсөн 7 хоногоос олгож эхэлсэн. Өнөөдрийн байдлаараа жилийн 3%